байцгаан өрхөмд төцөгчтэй таа хамтдаа ирэхдээ сайхан гөрүүлж байна. Монголын үндэсний олон нийтийн төлөөс Монголын мэтээс үзэгч таа бүхэндээ спортын амралт нэвтрүүлгээд төлөвлөхөд бэлэн боллоо. За энэ удаа үзэгч таа бүхэндээ бүгд 8 сар өнгөрсөн элчин сайдын 4-р удаагийн ойлголт. Японгийн цомын аврах шалгуур болох шинжээр тулаануудыг үзүүлэхэд бэлэн болж байна. За энэ удаагийн тэмцээнд Монголын одоо өнцөг болон бүрээ шилдэг тамирчид оролцож байна. Энэ тэмцээнд 4 хилдээ зохиогч байгаа. Ингээд үзэгч таа бүхэн дэлгэцэнэ. 50 кг-ын жингийн шигшээ тулааныг үзэхэд бэлэн болсон байна. За 50 кг-ын жингийн өнөөдрийн тулаануудыг үзэгч таа бүхэн Риогийн Олимпийн наадмын таэквондогийн ринг дэвжээнд одоо шилдэг тоглолтыг үзүүлсэн Монголын шилдэг тамирчин олон улсын хэмжээний мастер Тэмүүч юм байна одоо тайлбарлаа өргөхөд бэлэн болчээ. Ингээд 50 кг-ын жингийн тулаан 2 тулаанч гарсан байна. Орхны сүрэн Сонгон айрхан дүүргийн батцаг нарын тулаа. Энэ тулааныгаа тайлбарлаж байна. За тийм. За энэ дөрөвдөр онооны хацаа одоо 4-1-ээр Улаан Булгийн тамирчин давуу барьж явж байна. За бүгдний нэг тамирчин бол эгэлтэй хичүү буюу эгэлтэй өшөлтэй толгойд амьш толгойд оновчтой гүйцвэж 4 оноог өрт авч чадж байна. Хүн цогцолтод орсон нь улмаас бас шүүхч маань эх тамирчныгаа тоолж. За тэмцээнд нийт хот хөдөөгийн 31 байгууллагын 510 гаруй тамирчид өсвөрөө 20 жинд за амархаас 18 жинд за өшөлтүүдийн талаар одоо сүзгчтэй тайлбарлая. Аха. Өшөлтнүүдийн хувьд юу вэ? Одоо манай энэ хамгаалтын систем маань ер нь бол 100% электрон байгаа. Хого болон дитекшн хамгаалалт, мөн толгойн хамгаалалт одоо хөлний өмсөж байгаа хөлний подимны хэсгийн одоо бэлли маань ер нь бол өмс маань ер нь бол электрон байгаа. Тийм болохоор одоо шүүгчийн оролцоо ер нь бол нэг байхгүй. Манааны хувьд бол шууд цэвэр цахим системээр оноо шууд өгөө явна. За энэ систем маань бол одоо ер нь хамгийн сүүлийн үеийн тэквондогийн юунд ашиглаж байгаа юм хэрэгэлтэй дөөрмийн хэрэгсэл маань байгаа. За энэ эхний үеийн оролцоотой шүүсэн. Аха. Шүүхтүүдийн оноо цаана бэлэн гарч байгаа тийм харагдаж байна. За энэ удагийн тэмцээнд 510 гаруй тамирчин гэж байна. Маш олон тамирчин гарч байна. Тэмцээн болж байна. Дүр нь одоо Ориогийн Олимпиад уснаас хойш юу нэг одоо зохион байгуулагдсан тэмцээнүүд байна. Манай одоо өсвөр бага насны ангилд ер нь их олон төрлөө зохиодог болсон. Тийм учраас хүүхдүүд ер нь маш их өргөн цар хүртэл олж байна. Одоо өчтөрлөхөд орой 10 11 цаг хүртэл юм тоглолт явсаа амжихгүй дууссан байгаа. Төвөн байдлаар бас хоёр тамирчин маань 5-6-агийн хацаатай бүхлэгийн тамирчин уншуулж явж байна. Нэг оны цэрэг бол ер нь бол ойрхон. За Улаан Буулгаас гаш тоглож байгаа Дорн Дэмийн тамирчин маань Дорндын цацрал төрөл гэх компанийн тамирчин. А дивжин дээр Монголын тэквондогийн албаны шүүс хуншагай шүү явуулж байна. За Улаан Булгийн тамирчин арай нуруу өндөр юм байна. Өөрөө олимпиктэр бас өндөр тамирчинтай тоглоод байсан. Монголд аяраад ирсэн. Тийм. Өндөр ман тамирчтай онцлог юм аа. Ер нь бол өндөр тамирчдын хувьд бол ер нь бол давуу тал ер нь бол маш их байгаа. Гэтэ наахан тамирчдын хувьд ч гэсэн ер нь тэгээд өндөр тамирчтай одоо зайнд нь орохгүй өөрийнхөө зайнд л ер нь өөрийнхөө шилдэг хийж чадах тоглож чадчих өөр юм ялгаа гарахгүй. Өндөр тамирчтай хувьд ер нь давуу тал бол байх болоод байгаа. Иргэд яг өндөр тамирчныхаа давуу талыг намхан тамирчин ашиглах боломжууд ямар байдгийг одоо яг мэдэн дээр яг харагдаж байна шүү дээ. Өшгөлтүүд үүд юм уу? Цээжин төшгөлтүүд яа гэдгийг зөрж ордог юм уу? Энд таныг бат. Өндөр тамирчдын одоо ер нь бол ойрын зайн тоглох юм бол ер нь намхан тамирчдын хувьд бол ер нь бол их давуу талтай. Холын зайнс бол өндөр тамирчдын хөлн яваад бол өртөөд болохоор орж ирэхэд нь толгонд нүшлээл 3 оноо авчихжээ те. За тоглолтын маань 3 дахь үедээр 13-5 хавцаатайгаар одоо технологийн хөлнгаас гал тоглож байгаа Орхан аймгийн тамирчин маань хөшөлдөж байна. Тэгэхээр хүүхдүүд нас тоглох
явж байгаа охины сүрэн маань бол сая болсон сангааны хүүхдийн наадмаас хөрлөн тад үлдсэн тамирчин байгаа. Маш шилдэг үсгийн тамирчны маань нэг. Хортоор үйдэр 12 онооны их тав болсон бол 12 онооны их тав бол одоо энэ үед шууд нөгөө төлөв ялсан тийг автоматар заадаг байгаа энэ цаг үеийн маань. За инженер Охан аймгийн тамирчин сүрэн маань аврагын алтан медалийг авч байна. За 17-5 ярцаата улаан мөлгийн тамирчин Охан аймгийн сүрэн минутагийн бүгд найрамд солонгос улсын элчин сайдын нэрэмжит дөрөвд удаагийн олимпийн тэмцээний цомын тэмцээний аврагын алтан медалийг хүртэж байна. За дараа нь дуусчихсан цацрал тэрэг компани тамирчин гам болон мөнгө медаль мөнгөн медалийг авч байгаа хоёр тамирчин. Эрт тооноос аварга цагсыг Фокотонгас. За өсвөрийн 53 кг-ын жилд одоо Алтар спорт орооны хоёр тамирчин хоорондоо тааштай болох чинь. Улаан булангаас Игчэн. Булангаас цэцэгтэй харнаар галж ирсэн байна. За Дэмжээний шүүгчээр Монголын тэквондогийн олон шүүгч Баатар Гүшүүн явуулахаар галж ирсэн байна. Алтан медалийн төлөө тоглох хоёр шилдэг тамирчин байна. Хөхөлнгаас Сонгон Найрхан дүүргийн Пагам Долгор, Улаан Булангаас Өвөрхангай аймгаас хүрэлцэн ирсэн Ичин Орлоо нарын удаагийн тэмцээний аврагын төлөө хүч үзэж байна. Улаан Булангийн тамирчин байна. Тоглолт эхлэхэд шууд эхний 5 секундэд 5 оноо авч байна. Онооны хавц 5-0. 5 секундэд 5 оноо гэж чирс тоглолт авч байна. 1 2 3 7 оны өшлөөл. Гэцэнд 2 өшлөөл. Оо мөн одоо дамжтай тогтолч. Оны хавц 9-0 болгож байна. Улаан булгийн тамирчин байна. Өртөг тамирчин бодвол хамаагүй чад зөндөртэй тамирчин байна. Уур чадвар сайтай. Оног ерөөс шууд явуулчихлаа. 10-0. 2 толгой тогтолч. 4 зүйл тогтолч. За мөн цэж нь хоёр талд тамирчин. 12 оноо. 2 зүйл тогтолч. 12 тийм ээ. 12 оноо чананы дэнгэрийн даваач хэлдэр хэлээ. Ийм даваа. Хоёр дахь энэ төгсгөл 12 оны зөрөө гарах юм бол шууд яалтыг нөгөөт бүгдэг байгаа. Бүгдний тэмцээний баана олж байгаа. За нэг дээрээ дуусахад 12-0-ийн харьцаагаар. За жоохон бодлого. 12 тгээ харьцаатай. Аа их баггүй. Аврах хэрэгтэй болтоо. Зөвхөн ил тав байна да. Улаан булангийн тамирчин. Улаан булангийн тамирчин өрсөлдөгч тамирчнаас 12-0-ийн харьцаагаар илүү оноо авсан учраас Улаан булгийн тамирчинд ялтыг өгч байна. За энэ удаагийн тэмцээнд нь одоо 500 гаруй өмнө байгаагүй их тамирчид оролцож байгаа учраас тэмцээ маань тодсон өдөртөө өрөхгүй бол маш одоо 1 минутаар тоглолтыг явуулж байгаа. Энэ удаагийн тэмцээнд ба өмнөхөөсөө бүр маш их тамирчид оролцож байна. За энэ ч одоо гондогоор хичээлж байгаа хүүхдүүдийн тоо маань бас их хурцтай ер нь их өргөн цар хүрээгээ тэлж байгаа. За дараагийн тулаан аврагын алтан медалийн төлөө Сонгон Найрхан дүүргийн Ичин Орлоо хөвгөлнгаас Олимпийн итгэл бүрэн улаан булгаас энэ бол одоо 42 кг-ийн жингийн тэргүүн тамирчныг шалгаруулах тулаан байна. Дэмчин дээр Монголын тэквондогийн албаны шүүгч Мөнх Эрдэн дэмчиний шүү болохоор гарч ирсэн байна. За тоглолт эхэллээ. За улаан булгийн тамирчин урдлнаас шилт 1 оноо авсан байна. Оны хацаа 1-0. За хөлөнгийн тамирчин мөн хоогоо намжтай шилт 1 оноо авж байна. Оны хацаа 1-1-ээр тэнцэж байна. За 42 кг-ийн жинд хүрэл медалийг дормын номын 100 араагийн их цэцэрлэгт өргөцчихэд байгаа. Улаан булгийн тамирчин маань шүүгчийн дохой буюу зогсоосны дараа өшөлдж 3 оноо авсны дэвжээний шүүгч тасж байна. Баг. За нэг дээр өндөрлөхөд
4-1 харьцаагаар Улан Болон Улгаас гаж тоглож байгаа Улаанбаатарын Олимпик клубын тамирч маань тоглолтыг хөшөөсч өндөрлөө. За тоглолтын 2 дугаар үе эхэлж байна. Ооны харьцаа 4-1 Улан Болгийн тамирч нь тоглолтыг өшөөсөлж байна. Тоглолтын цаг дуусахад 15 секунд дутуу байна. Ооны харьцаа 4-1 Улан Болгийн тамирчин тэмцээний өшөөсөлж байна. Сануулж байна. За тоглолтын 2 дугаар үе дуусч байна. Улан Болгийн тамирчид нь 4-1 харьцаагаар хөшөөсөлж байна. За Улан Болгийн тамирчид Олимпик клубын итгэл бүрэн. За эхний үеийн Улааны хамгийн торгоо агшлууд үзэж тааруулж байна. Манай 4-1 ярьцтай Улан Болгийн итгэл бүрэн төрүүлж байгаа. За энэ чинь төрөл бүтэлийн дормтын номын зүү хараагийн нэг цэцэрлэг гэсэн байна. Яг нэг юмшний ялсан алтан удаа ялцсан дээд өрч алдах. За тоглолтын 3 дахь эхэлж байна. За хөхөлнгийн тавьчдыг хилцэн харуулж байна. Ичи хорлоо. Сөнгөн хайрхан дүүг ичи хорлоогаа. За сөнгөн хайрхан дүүгийн багш тасгалж болж чаар цагалгааны өдрөг клуб гэж байдаг та. Тэр нь бэлэг сайхан багш ажиллаад байгаа. За Олимп клубын маань захиглаар Эрдэнэ Батөр багш маань өдөг байгаа. За онооны харьцаа 4-2 болсон байна. Тоглолт дуусах 40 секунд өлтсөн байна. За хөхөлнгийн тамирч маань толгой дамжилтаа өшгөлч онооны харьцааг 5-4 болгож тоглолтыг хөшөөлж эхэллээ. За хөглөнгийн тамирчин маань савандлага авснаа. Энэ нэг савандлагтай байсан. Өсөлт тамирчин нэг оноо 5-5 болж, хөглөнгийн тамирчин маань дахин нэг оноо 6-5 болголоо. Хөглөнгийн тамирчин тэмцээний өшөөлчийн 6-5 харьцаагаар. За 3 дахь үе дуусахад 21 секунд үлдсэн байна. Хөглөнгийн тамирчин маань шүүгчийн командны дараа толгойд шүгсэж оноо авсныг бидний шүүгч хасж байна. За хөглөнгийн тамирчин толгойд амжилттай давч 3 оноо авч 9-5 хөшөлтөж байна. За тоглолт дуусахад 3 секунд үлдсэн байна. За цаг дууснаар 9-5 харьцаагаар цогны хайхын дүүргийн тамирчин аврагын алтан медалийг хүртэж Олимпик бүлийн тамирчин мөнгөн медалийг хүртлээ. За энэ хоёр тамирчны хувьд гэвэл өмнө нь бол ер нь дааж тоглож өмнө нь хоорондоо тааж тоглож байсан. Ер нь биений хань тоглолтыг ер нь их мэдлэг тамирчид байгаа. За Улан Болгийн тамирчин жилтээр нэг оноо авлаа. За манай Алдар спорт хорооны дасчлагчаар үндэсний шишээний дасчлагч Алдар спорт хорооны дасчлагч Эрдэнэ Батөр
засчулж маань ажилдаг. За цаг дуусахад 10 секунд дутуу байна. 1-0-ийн харьцаатайгаар Улаанбулгийн тамирчин маань тоглолтыг хөшөөлж байна. За тоглолтын 1-р хэд дууслаа. Улаанбулгийн тамирчны давуугаар дууслаа. За зэвсэг 40-ны алдар спорт орны 2 тамирчин алтын төлөө гарч ирсэн байна. За Монголын уу юу алдартай тамирчдыг спортын олон төрлүүдээр хэлтсэн. Алдарынхан бол одоо үнэхээр спорт төрлөд төрлөд дайвс тавч байгаа юм да. Миний хувьд мөн бас алдар спорт орны тамирчин байгаа. Алдар спорт орны хамаа. За тоглолтын 2 дугаар үйлсээ. За хөвгөлгийн тамирчин маань гисэн хөлжиг би хажигийн шилтик хичнэг оноог амжилттай авлаа. За хөвгөлгийн тамирчин маань дивжен дээр унснаар дивжений шүх саунал өгч байна. Дивжен дээр унах буюу гар хүрэх дивжээс гарах тохиолдолд ер нь шүхч маань саунал өгөх хэрэгтэй. Саунал маань ер нь бол хагас оноо байгаа. За Улаанбулгийн тамирчин маань жилт дээр нэг оноог авч байна. Хоёр тамирчин маань ер нь би нэгээ ер нь ансан байдалтай л үлээгээл тоглож байна. За оноо 2-1 харьцаатай. Тэг нэг газар хамт бэлтгэж жишээ нь алдарт байдаг хоёр тамирч тавар алдрын тамирчин. Нэг газар цуг бэлтгэл хийдэг бол нэг маш сайн мэднэ үү? Тийм, ер нь би нэг маш сайн мэднэ. Бэлтгэлээр баян цуг бэлтгэл хийдэг учраас би энэ тоглолтын ер нь маш сайн мэд тамирчд байгаа. За тоглолтын 2 дугаар үед дуусгаад 2-1 харьцаагаар алдар спорт орны тамирчин их ч юм байна. Өнгөрсөн давуугаар өндөрлж байна. За Эрдэнэ Атрагш байна. За Эрдэнэ Атрагштай бол одоо олон жил цуг явлаа шүү дээ. Олон жил цуг. Таквондод бол өөрөө тамирчин байсан. Дасгалжуулагч болсон. Одоо шгшээ аваа явж байна. Шгшээг аль спорт аваа. За Яро стандартын цуг явлаа. Хил оролцсон байна даа. Ер нь төсөлтөө би энэ сая оноо амаргүй авахгүй л энэ даа. За, багтаа цагаас 10 секунд хугацаа өгч байна. 2-1 гэдэг бол их ойрхон оноо. Их ойрхон одоо нэг оноо аваад тэнцвэрлэх боломж өсгөө. Толгойн төчлөө шууд хойчих боломж байна. Хинж магадгүй юм тий. Саниас Рёгийн Олимпор бас одоо Заниас Иргийн нэг тамирчин маань одоо сүүлийн 1 секундын дотор эргэлтээ өшөлт хийж одоо олимпийн авраг олсон байгаа. Тэр бас их сонирхолтой болсон. Нэг секунд бид ч одоо нэг тоолоход л эргэж ишгэлтэл оноо л тэгээд олимпийн авраг. Нэг секунд ядагч садарна гэж бодохоор осолсон. Нэг секунд дотор олимпийн авраг олсон шээ. За тэр намуу. Улаан болонгоос гарч тоглосон алдар спорт орны тамирчин их чин алт медаль авч мөн алдар спорт орны тамирчин зэрэгтэр маань мөнгөн медалийн болцол амглаа. За, сүүлийн 57 кг-ийн жингийн одоо алтан медалийн тоглолт маань эхэлжээ. Энэ тоглолт маань одоо мөн алдар спорт орны тамирчин Намун сонгоо арих дүүгийн тамирчин Мөнх Цулнаар аврагын алтан медалийн төлөө гарч ирсэн байна. За, дивжен дээр манай Монголын тэквондо холбооны шүүгч төр тулах шүүн явуулж байна. За, алдрыгаа 2 жин дарааллаад шуудрагаа дулаан таарчлаа. Зэвсэг төчны алдар спорт ороо. За, намын алдараас энэ удаагийн шгшээд болоо. Сонгон айхын дүүргийн мөнх цултаа авчраа таарсан байна. За, хөгжлийн дэвч сонгон айхны мөнх цул. За, энэ хоёрын дулаан бол бас сонирхолтой дулаан болно даа. За, өнөө цагийн тэквондогийн эмжингийн өнгийг тодорхойлж байгаа хоёр шилдэг тамирчин байна. За, нэг дээр үе дээр алдар спорт хооны тамирчин маань тоглолтыг өшөөлтөлч 3-1 харьцагаар. За, Улаанбулгаас сар тоглож байгаа алдар спорт орны тамирчин Намун маань бол ер нь бол манай өсвөрийн одоо номер 1 шилдэг тамирчдын нэг байгаа. Саяхан болсон одоо Сахагийн хүүхдийн наадмаас удаас аврагын алтан медалийг авсан. Мөн өмнө өсвөрийн дэлхийн аварга, Азийн аваргын хөрөл медальтай одоо манай өсвөрийн шилдэг тамирчин маань байгаа. Байна уу? Яаж тийш оролцох вэ? Дэлхийн рингэнд оролцох гэсэн одоо юм. Шилдэг тамирчдаа сонгон хайрхны тамирчин мөн хөдөлшөлтөж байгаа. Аврагыг ялж аварга болно. За, манай хайрцаа 6-1 хайрцаатай Улаанбулгийн тамирчин Алдрын
Намун 5 оноо илүү. За дахиад минь оноо нэмээд авлаа. 7-1 ялцад явж байна. За 7-1 ялцад энэний тулаан дуусч байна. За нэгдүгээр хэсэгт 7-1 ялцагаар Алтай спорт хорны тамирчин Намун маань тоглолтыг өшөөлч гарч ирлээ. За өсрүүний дэлхийн аварчлалт хэмжээний өрөл медальт Аз ТВ авар Галдар спорт хорны тамирчин. Намууныг та бүхэн дэлгэснэ харлаа. За энэ бол одоо өнөө цагийн яг Монголын таэквондогийн инжингийн одоо сар болсон тамирчин. За энэ өшөлтийн техник бол янз таа. Тийм. Ер нь бол их сунгалтай толгоонд болон хуун жигд овч тоглодог тамирчин маань байгаа. За энэ эргэлтийн өшөлтэй юм үзтгэж чинь. За мөн толгойд амжилттай өшөлж 3 оноо авч байна. 2014 оны бидний амжилттай тэмцээнд баг ас. Хоёр л хоёулаа яваад байна да. Тийм хоёр хөлөөрөө л хоёулаа нь юмжигдчихэж. За мөн дахиад 3 оноо авч байна. Одоо энэ 2 дугаар үеийн төгсгөлд одоо цаг дуусахад нэг бүлгийн тамирчин маань 12 оны давуу байх юм бол шууд тэр маань тамирчин маань ялтыг авах байгаа. 13-1 болчихсон. Одоо энэ оноогоо барьж чадсан бол ер нь бол удаан бүлгийн тамирчин маань 2 дугаар үеийн төгсгөлд ялтыг авах бүрэн боломжтой байна. За энэ гисэнд эргэлтийн өшгөлт хийгээд орсон боловч энэ улных нь мэдрэгч одоо мэдрээгүй улмаас оноо гарсангүй. За өсвөл тамирчин тоглохгүй улмаас Алтар спорт хорооны тамирчин намун алтан медалийг авч сонгоныхон дүүргийн тамирчин мөнхтөл маань мөнгөн медалийг хүртлээ. За энэ чинь дорнтой халуунаа гавалтай мэд жаргал нар хүрэл медалийг хүртсэн байгаа юм байна. Улаан Булангаас Алтар спорт хорооны тамирчин их баяр. Булангаас мөн Алтар спорт хорооны тамирчин 4 жаргал нар аврын алтан медалтай гарч ирсэн байна. Энэ хоёр тамирчин маань ч бас ер нь бол зөндөө олон тэмцээний хоорондоо тааж тоглож ирсэн. Нэгнийхэн тоглолтыг маш сайн мэдэх ер нь ашиг тусралтай тамирчин байна байгаа. За Ариаз Олимпийн наадмын тэмцээнд бас сайхан тоглолтог зү тэмүүч юм өөрөө Алтар тамирчин. Алтар их өнөөдөр бүгэн өсвөр үеийн нэлээд сайн наадад байна даа. Харин тийм анаа Алтарын өсвөр үе. Бэлгийн сургууль системтэй яаж хийгдэж байна? Тийм бэлгийн сургууль өөрөө ямар ямар багш болон одоо манай Шишогийн дасч хоо энэ юм багш манд бахур бас манай өсвөрийн хүмүүсийн хамтлалыг бас хан хэлгдэг байгаа. Одоо манай өсвөрийн тамирчид маань одоо 11 сарын дундуур Канада улсад одоо өсвөрийн дэлхийн аврал шалгуулт тэмцээнд бас оролцохоор бэлгийн сургуультай аваачааж байгаа. За Монгол хөө шүгчээр ажиллаж байна. Ерөнхий шүгчээр энэ удаагийн чин сайдын өрөмж 4-р удаагийн олимпик бондогийн цомын тэмцээний ерөнхий шүгчээр ажиллаж байгаа. За одоогоор оноо аваг байна. Хоёр тамирчин байна. Би нэг ер нь бол хараа санаа бас хамгаалцаатай. Яг хөдөлгөөл байна да. Мэднэ тийм мэднэ. За одоо энэ өсвөрийнх нь нэг ангиж мэдээд байгаа юм чинь таны үеийнхэн бол одоо бүр 10 жил бараг өдөөсөө тулаа яц бүр амтахгүй. Эх ер нь аль нэг сайн мэднэ. Олон улсын түвшинд гараад ирэхээр бас жингүүдийнхээ хэр судалгаа хийж өгдөө. За тулаа хийж гэж мэдхүү эсвэл бичлэг үзээ судалгаа хийсэн байх уу? Бичлэг хийвээ судалгаа хийсэн ч гэсэн ер нь тэгээд тоглож үзчихээж бүр илүү их мэдэрдэг байгаа. Нөгөө мен гэрхэр нэг үз гэж яг л нэг тулчул учраас болох уу? Нэг тулчул тэгэл хоёр дахь нь ер нь ингэж тоглохгүй бол ер нь бол ялч чадахгүй юм байна гэсэн ер нь бол баримжаа аав. Аа трийн нэг улаан булгийн тамирчин Канада дэлхийн аварч явах гэдэг хүү багш шүү дээ. Тийм тийм сургалтаа бацаагаад байсан. Хороолын олимпиад дээр алдар дээр бэлтгэл хийгээд байгаа. Өөрөөр хэлбэл юм бэлтгэл их сайн хийж байгаа. Тэгээ энэ үгдүү маань одоо бас сая Солонгост энэ зон Солонгос улс зохиогдсон бас тэмцээнээс одоо аваргын алтан медаль авсан байгаа. Ба 6 яасан баха. Юу нилээн их хүүхд ордог Солонгосын бас томоохон чанартай тэмцээнүүдийн нэг байсан. Тэмцээнд байна бас манай Монголын хоёр тамирчин маань 2 зоноос гарч ирээд хоорондоо Солонгост одоо алтан медаль финалцсан байгаа. За улаан болгийн тамирчин оног тэнцүүлж байна.
урт л өсшилж. Гүлэнгийн тамирчин 460 маань ер нь бол нуруугаар намчсан ер нь их хурдтай. За энэ хоёрын хувьд гэвэл бол сунгалт цайтай, жилт техникийг ер нь бол их сайн гүйцэтгэл тамирчин байгаа. За оноогоо хэлцүүлээ энэ хоёр. За хоёрын төгсгөл та 2-2 харьцаагаар хоёр тамирчин маань тэнцвчлээ. Гурдаар үдээр тоглолт хийх нь нүгөө аваатай юм байна. Ерөөсөө илүү хөдөлгөөн хийхгүй байна. Оноо алдчихгүй байна. Манай үзэгч нэг ярьдаг шиг их оноо аваад яллаа тэгэл гонд гэдэг ингээд тэнцүү хоёр удаа болохоор бас хоёр дулаан гарна тийш тэр оноо авахгүй байна гэж чи заа нөгөө хэлж байгаа юм. Ганс нэг аваа тэгэл тэрийгэ буцсан нөхөл. За зүгтсэн гарахтаа хоошоо явахтаа сүл явж л байна. Унжил болохгүй тийм ээ. Амгаалтаа. Сайн та энэ жингийн авраг алтан медалийн ядагч тодорхой их хэллээ те. За энэ жин Дорнодын Бат Эрдэнэ орхон хамгийн баян дөрөвсөөр хүрэл медаль авчихсан байгаа юм байна. Аа. Оо улаан булгийн тамирчин маань толгойд амжилт өгсөн. 5-2-ийн харьцаатай болж байна. Аа, ултлаа сая те гарч. Сая явж шүү хөөл. За оноо цаг маань дуусахад одоо 3 секунд үлдсэн байна. Бас анхааралтай авах бол бас хэцүү. За тоглолтын цаг дуусч. Сүүлийн мөчид улаан мөнгөний тамирчин энх баяр маань толгойд амжилт өгшөлт 5-3-ийн харьцаатайгаар аврагын алтан медалийг авч байна. Дүүрэн жаргал маань мөнгөн медалийн бодлол хангалаа. Ингээд нөгөө таны өмнө юу ярьчихсан 1 секунд нь ялгаж чадна гэдэг шиг. Тий, одоо сүүлийн хугацаа шүү гэдэг. Сүүлийн дараа 5 секунд ер нь хэцүү. Илүү байх гэдээ бодвол тэгээд дуусна гэж. Анаад энэ анхааралтай. За Австрийн 48 кг-ийн жинд аврагын алтан медалийн төлөө Арцах клубын Бат Улг Улаанбаатар хотын Марната клубын тамирчин ган тулгнаар гарч ирсэн байна. Дивчэн дээр Монголын тэквондогийн холбооны шүүгч бүрдэн шүү явуулж байна. За хамгаалтын 1-р газрын Харцах клубын дасжуулагч Хатанбаатар багшаа ажилладаг байгаа. Марната клубын дасжуулагч Ровин Бидгээр ажилладаг байгаа. За хин хин оноо аваагүй байна. За хоёр тамирч маань нилэн бие нэгэ ер нь ансан. Гүн амар оноо алдахгүй тоглолцож байна. Нидэрийн дуусаад хин хин ч оноо авсангөө. Дай эн томтгаа хэвэл хэвэл дигри. Ба хоёр тамирчин дөрөв үүний оноо авах уу? За дасгалжуулагч шин завсарлаганаар хэлж байгаа үг бол маш сайн анхаарлаа шалгаж байна. Тийм, маш их хөвгүй, маш сайн анхаарлаа шалгаж байна. Шихан хэлснээр тоглолт ер нь одоо оноо хочод ер нь ойрхон байна. Яа гэвэл дивжин дээр тоглож байгаа хүнээс лөө ард нь сууж харж байгаа хүн арай илүү арай өөр өнцгөөс харж байгаа учраас энэ өсөлт тамирчид илүү сайн харж мэдэрч чаддаг байгаа. Багнаасны тамирчид маань энэ дээр хүчтэйсээр одоо бүр багаасаа энэ өлтрө хамгаалалтаа одоо харьцаад өлтрө хамгаалалтаа мэдрээд яг л Монголтой байгаа юм шиг энэ хамгаалтыг өмсөөл тоглох учраас өөрөө л тийм сайн хийсэн багт юу тамирчид маань өөрөөсөө тоглохгүй. За хоёр тамирч маань нэгэн л би энийг ер нь харс тоглож байна. Тийм нон ахгүй л байна. За улаан булгийн тамирч ортлоос гэж нэг оноог авч байна. Одоо хөлийн одоо улсгээр одоо жийж оноог авлаа. Хөлгийн тамирчин дэвчэн дээр гар тулд сануулга авч байна. Хоёр үеийн төгсгөлд одоо улаан булгаас гар тулж байгаа. Хамгаалтын хэсгээр харцах клубын тамирчин Батулга маань нэг онооны давуугаар өндөрлүүлж байна.
Тэсний хамгаалалт нь бүшгэлхний оноог өөртөө авч байна. За 2-0 харьцаатай. За бүгд тамирчин маань артлус бүшгэлч оноо 2-1 болголоо. За 2-1 харьцаатай. 1 оноо нэзрүүтэй явж байна да. Их л ойрлцоо тулаан болж байна. Шоугаар явчихаар 90 оноо орчиход байгаа шүү тийм. Тийм. Тэгээд заримдаа өшөлт бүтэн орох хэрэгтэй юм тийм. Тийм. Заримдаа өшөлтөд тодорхой онжоо юм шиг боловч одоо хөлнийхөө мэдрэгчтэй хэсгээр өшөлт чадаагүй ч юм уу. Тийм тохиолдолд одоо ихтэй хамгаалт байна мэдрэхгүй. Одоо яг нүүрний одоо хамгаалт байхгүй яг нүүрний хэсгийг бол хивчэн дээр шүүж байгаа шүүгч байна. Юу нь харж оноо өгөхтэй байгаа. За саяны үед гэвэл 2-1-ийн харьцаатайгаар хожиж явж исэн боловч хамгийн сүүлийн мөчд унж би сануулгатай байснаар би сануулга аваа. Тэгээд хоёр сануулгатай байснаар нэг оноо нөгөө талд орж тоглолт тэнцэж одоо 4-4 гарч байна. Одоо энэ тоглолт маань одоо 4-4 үедээ хэн төрүүлж оноо авсан нь одоо За энэ юм ер нь дөрөв дэх гарга. Хамгийн гол нь тэмцэх маань хийгээд байгаа бол таавтаа. Маш их анхаарал тавьхгүй тэгээд. Энэ хийгдэхтэй байдаг энэ дөрөв дэх үйлэр юм. Ямар хурдан шийдчихэ. Дөрөв дэх үйл шийдвэл нэмэлт цаг дээр дор нь авчлаа. Хөл явлаа. Тэр зөв ихтэй очоод энэ оноо авчихлаа. За 48 кг-ийн жин байна одоо. Цэцэг клубын тамирчин батлаг маань алтан медаль авч. Маранатта клубын тамирчин ган толгоо мөнгө медаль авсан байна. За 51 кг-ийн жин маань одоо Улаанбаатар хотын эхлэл клубын тамирчин шинхүү маань Улаанбаатараас гарч ирсэн байна. За Бүгулангаас Алдрын спорт хоорын тамирчин Пүрвсайхан маань гарч ирж байна. За чин жоохон дээшлээ 51 руу ороод ирэхэд сурддаг хүчтэй хүчтэй ороод ирэн тээ. Тоглолт маань их үзүүлэлтэй болж эхэлнэ. За энэ жин төрөл медалийг харцгийн Бямба төвшин Арслангийн Тэргэл нар өртсөн байгаа юм байна. Одоо энэ алтан медалийн төлөө тулаа үргэлжлэж явагдаж байна. За шүүгчээр Молмын Түм Баяр одоо ус хэмжээний мастер одоо шүүгч одоо тайт чинь өгдөөрө шүүх юм өөрснөө тоглох юм заримдаа дасгалжуулчих гэж өгч байгаа даа. Ямар хурдтай байна. За энэ дээр үед бас 2:50 байна. Хин хин ноо авч чадсан гүндэрлээ. Ингээд их ойртоо наалтчихаа тэгээд наалтчихаа сална гэдэг ч хэцүү юм даа тийм. Тэгвэл дээшээ харж оноо аваад байгаа юм тийм. Энэ дэр л их хурдан мэдэрх үү. Энэ үед л яг зөв техник хийж оноо авахгүй бол. Тэр тамирч маань зүгээр 100 алтаа наалтаад өгдөг. Нөгөө тамирч дээм хэлэхгүй. За энэ дараагаар 55 кг-ийн жигний тулаан үзүүлжтэй. За энэ бол 51 кг-ийн жигш гшээ тулаан байгаа. За улаан булгийн тамирчин маань толгойд амжилт өгч 3 оноо авч байна. Улаан булгаар бүтэж байгаа.
тарьж байгаа. Хөлн авч ирлээ тийм. 3 оноо юу? Шүүгч зурж шилсэн улмаас 3 оноо авсан болохоор дэвжийн шүүгч маань 3 оноог хасч сануулж байна. Аа хайр оноо. Тэгээд одоо юу 100-аад юм эсвэл 20-атай үйл хийгээд өшлөх юм бол оноогоо асуулна мөн давхар сануулга авдаг байгаа. За өдөрөд босоход хөлнгаас гарч тоглосон Алис спорт тамирчин юм аа. Шууд 2-2 ялц байгаа. За Улаанбаатар хотын эхлэл клубын дасгалжуулагчаар төмөр дэмбрэл ажилладаг байгаа. Алис спорт оны дасгалжуулагчаар шиг юм сууч. Эхний өдөр аа одоо болж байгаа ч гэдэг байгаа. Дуу боёо. За түрүүч зурдах нь тийм зурж хийсэн. Яг хараа нарийн харж байна. Хоёр контактээр хэсэг контактаа даваа байна. Компьютероо. Ашнатара даваа уу дижитал хийх. Аа энэ шүүх зогсоосон үед бас 3 оноо авч байна. Өөртөө сануулга явж байна. Анхааралтай байхгүй бол тэгээд өөрөө ингэ сануулга аваад байна. Тогос маань их өрстөнтэй 3-3 харьцаатайгаар 3 дугаар үе дээр явж байна. За, хоёр оноо авсан. Тэмцээн 2 оноо авлаа доор шүлж. Таагүй шиг 30 секунд үлдсэн. Чи зөвхөн дотор тоглолтыг бол яаж эргүүлэх боломжтой байгаа? За 10 секунд үлдлээ тоглолт дуусахад. Гулгийн тамирчин. Гүрвсайхан маань тоглолтыг өшөөлж байна. За 2 секунд үлдсэн байна. За цаг дууснаа. Бүтэнээс хаш тоглосон. Андрес Бак хорооны тамирчин бүрхлэг аварга алтандаа зэрэг авч. Улаанбаатар эхлэл клубын тамирчин шинхүү маань медаль авсан байна. За энэ жинд Харцуг клубын бям төвшин Арслангийн тэргил нар хөрлөндөө дэг хүсэж байна. За өсрүүийн 55 кг-ын жингийн аваргын алтан медалийн төлөө тоглохоор Улаанбаатар хотын нэгэн клубын тамирчин мөнгө бол Кёнхи клубын тамирчин мөнгө 50 наар гарч ирсэн байна. Кёнхи клубын дасгалжуулагчаар Лонгс дасгалжуулж ажилладаг. Нэгэн бүл клубын дасгалжуулагчаар одоо Эрдэнэ болгон дасгалжуулт маань ажилладаг байгаа. За дэмжээндээр энэ тоглолтын шүүгээр Монголын тэквондог албаны шүүгч Зол Жаргал маань гарч ирсэн байна. За тоглолт эхэллээ. За энэ тоглолтын дараа Тэвис Бидрамидин. За тоглолтоо тоглох үед тоглох би нэг хараад сумсан шүү дээ. Дэмжээний шүүгч маань. Тоглоор саван зүгч. За нэг дээр үйд уусахад одоо 5 секунд үлдсэн байна. Хоёр тамирчин маань хин хин нонаа. Уусаад нэг дээр үе маань дууслаа. Ай, ойгоо ихтлүүдээр оноо олж чадахгүй тийм. Яг наагур нь л зөрөөд ах. Зөрөө л яа. Нэг хамгаалаад л ярьсан. Зайн ойртой бол. За, Улаан болгийн тамирчин нэгэн бүлийн мөнгө болт.
бага наснаасаа эхлээд одоо ч бүр 5 настайгаас 6 настайгаа хооронд хүч үздэг болчихсон. Тэгэл багасаа эхлээл явчихэд 10 жил. Тэ бүс одоо клубуд маань одоо ер нь 4 наснаас дээш үн одоо хүүхдүүд нь бас авч хичээлжүүлж эхэлж байгаа. Улаанбаатар холбоо нь одоо бас 10-20 шахуу клуб маань хичээлж байгаа. Өндөр орнотоор ер нь одоо аймаг болгонд бараг клуб байгаа. Тэгээд зарим аймагуд бас сумдуудаараа хөгжсөн байгаа. Манай багнаас үсвэн амьсгал ер нь бол хичээлтийн тоо ер нь эрс нэмэгдсэн байгаа. Тэгэхондогийн спортыг одоо монголчууд маань илүү ойлгож одоо яг гоё спорт байдгийг, шин төрөл байдгийг ер нь мэдсэний бол маш ер нь хөгтүүдээ хичээлүүлж эхэлж байгаа. Сая Рио Олимпийн наадмын одоо таны хийж ялсан тэр тулааны дараагаар бол шууд хчлээ шүү дээ. Хүүхэд бол эрс нэмэгдлээ. Энэ бол одоо яг нүүрэн дээр магтаж чана гэж таардаг. Ойлгоороо үнэхээр одоо Олимпийн наадмын Монгол орондоо яриад дэлхийд яриад үзсэн. Тэгээд хүүхдүүдийн тоо нэмэгдлээ гэдэг. Зохион байгуулж байгаа багш сэжүүлж гэсэн. Сэгсэн дөх хүүхдүүдийн тоо эрс нэмэгдээ болчихлаа гэх. Тийм учраас одоо таквондогоо олон өргөн хүрээтэй ажиллаад байгаа шүү дээ. Сэргээ таквондо, оюутны таквондо, дүр бичгийн хүүхдүүд өглөө таквондогоо нэг удаалгаа сая л одоо кик гээд клуб нэгж байгаа шүү дээ. Өдөр нут түнхэл аймагуд одоо багш тасгалжуулагчны ажиллаж байгаа. Тэгээ боловсон хүчний асуудал гэдэг ярихаар одоо таавар яг шүүгч чигийн дасгалжуулагч заримдаа хийж байгаа бох тийм ээ. Ингээ бодохоор энэ спортын хөгжилд бас яг таны үеийнхэн одоо таны яг дээдлэн үеийнхэн бол маш өнтэй хөвнөөр оруулж байна гэж бас хараад байгаа. Энэ тэмцээнд энэ харъя л да. Буулган гой болтай, дорнод сэлэг, дорногоо орхон дарахуул, хинтээ өрөнгөө хөтөл, зүүн хараа, багнуур налаа, Улаанбаатар гэдэг. Энэ зөвхөн л одоо аймагуудын нэр, хотуудын нэр яваад байгаа. Цаана сумууд тус байгаад байна. Хөлөөбүүд маань. Хөлөөбүүд сургууль дээр хүртэл байгуулагдаад өсөж байгаа нь харагдаж байна. За 4-0 болчихсон юм чинь. Тийм ээ. За 5-0 боллоо. Улаан булгийн тамирч чинь, нэгэн булгийн тамирч маань тоглолтыг хөшөөлч чинь 5-1 харьцаатай. Юу нэг олон улсын боломж гэж ярил л дээ. Тэгвэл чи өөр олимпик тоглолт хэд настай хөх боломж гэсэн тийм заалт нь байх юм зүгээр хэд хамаагүй юм. За юу нэг одоо баг нас өсөр үеж 2 тустай болдог байгаа. Багнас өсрүү гэж ойл багнас өсрүү насан туршид 3 ангилаар юм тэмцээний шалралдаг байгаа. Тэр нь бол багнаснаасаа өсрүүээс бүх насанд юм нь өсөх боломжтой гэсэн. Тийм үү чи өөрөө хиттэй яг нэг кондод орж. За миний хувьд бол одоо 2007 он ах хаот чилжсэн Арын Баяр багшийнхаа удирдлагаар тэгээд 2009 оноос хойш Улаанбаатар бол ирж ичлээд 2013 оноос үндэсний шгшаг байгууллаа. Тэр нь байгууллага сургаал ер нь үндэсний шгшаг дорё гэж сургалтаа хийж. Тэгээд үндэсний шгшаг ямарсан багтж орсон. Тэгээд одоо өдөө хүртэл явж байна. За ялагч содорсон байна. Улаан булгийн тамирчин нэгэн бүлийн мөнх бол энэ удаагийн тэмцээний аваргын алтан медалийг хүртэж байна. Бүгд нэг шалгуулсан элчин сайдын нэрмжил 4-р удаагийн олимпик таквондо гэдэг чинь элчин сайдын юм юм зэтгэл гэдэг нь үзэгч та сонирхож байгаа юм чинь солонгос гаралтай спорт шүү дээ өөрөө спорт үндэснийх нь спорт одоо монохоор явдаг одоо үндэсний бүхнэ гэж байна үндэсний бүхнэ юм байна. Сая олимпийн дэвчэн дээр бас солонгос тасгалжуулж Эрдэнэ Батар тасгалжуулж хоёртаа хамт явлаа да. Солонгос тасгалжуулагчдаас яаж хамтарч ажилладаг анаа солонгос тасгалжуулагч маань одоо Эрдэнэ Батар тасгалжуулагч маань энэ өөрж авчирсан байгаа. Ах маа тамирчин баг үедээ цуг бэлтгэл хийдэг байсан одоо таньдаг одоо хөөрэ ахна гэж хэлж болно. Түүнтэйгээ юм одоо Монголын одоо шишээ багцсан байгууллагад одоо ер нь тэквондогийн спортыг ер нь хөгжүүлж гин бас олсон харж үзэж гин. Тэгээд за дараагийн тулаан хөхөлгийн тамирчин сонгон найрхан дүрний бүхүүйн алдрын буюу шагна алдрынх нь тэг шагна надад байна өнөөдөр. За энэ хоёр тамирчин маань өмнөх бас тэмцээн дээр энэ тэмцээний өмнө болсон харцлагын клубын нэрч тэмцээн дээр хоорондоо бас алтан медалийн төлөө финалцсан байгаа. Энэ тэмцээн дээр бас мөн хоорондоо финалт хар гарч ирсэн байна. Өмнө нь бол Боин Шагаан маань хожижсэн. За Улаан булгийн тамирчин маань тэшн амжилттай төвшнийг оног авсан байна. За Улаан булгийн тамирчин маань 7 оноо гүртэв авсан байна.
За улаан болгоноос маш тоглож байгаа. Улаан бол алтэр гүд минь алтэр спорт орны тамирчин. Буян шагаагийн 8-3 харьцаагаар тоглолт өршөөсөж байна. Харцсан дэмжээний за дэмжээн дээр Монголын тэкондо наадмын шүтэрлэх шүгэж байна. Нэм гурм гэдэг маань бас нөх бас хол оны зөрүү бол биш. Яа тэгвэл толгоонд нэг хүчтэй бол 3 бол 4 оноо олдог болсон. За улаан бол нэг юм шиг. Бүгд шиг маань уртлөөс шилж 3 оноог өрт авч байна. Аа, цай намаа. Сануул авчихлаа. Ирж шилт нь одоо яг навчих 12-3 ярьчих. Ийж жоохт нь жийж унаад бас болдог байгаа. Хүчлэл тамирчны одоо ийж хүчлж байгаа үед нь одоо ер нь шууд зогсооч юм гэсэн үг. За, удаан бүгдийн Канад дэлхийн аврагт 11 сард явж тоглосон. Одоо Буян Шагаа одоо сүүлийн өсврийн дэлхийн авраг бахаар. За дараагийн тулаан 63 кг-ын жинд орхны амар сайхан эхлэл клубын очроо тулаан болгоос. За энэ сайхан тулаан болно. 63-т хурдтай өчтэй олон тулаанчтай байгаа та. За энэ жинд хурл удаалын хинтийн болж юм харцах клубын амглан баяр нар хүртсэн юм байна. За Монгол хөө шүүж явуулах юм байна. За энэ тулаан гой тулаан болно. За. За Улаанбаатар хотын эхлэл клубын дасгалжуулагчаар төм дэмнэл дасгалжуулж ажилладаг. Ахмад Ахаймын дасгалжуулагчаар одоо үржин жавны дасгалжуулагч манай ажилладаг байгаа. За Улаан булгийн тамирчин 2 оноог өртөө авсан байна. Өнөөдөр 10:30 минутад гас хүлэнгийн тамирч маяг эргэлтээ өшөлт хийж 4 оноо авч байна. 4 оноо маань одоо хамгийн өндөр оноо байгаа. Толгойд эргэлтээ өшөлт хийж өндөр оноо авдаг. За нэгдүгээр дуусахад хүлэнгаас гарч тоглосон Орхон аймгийн тамирч маань 5-2-оор өшөөлч чаж хэлээ. За таваар ярьцаа та дууслаа. Хүлч мундаг гарч ийн даа. Хүлүүний тамирчин маань эргэлтээ өшөлтийг харуулж байна. Метал дүрцний бүгд тамирчин. Өөрөө хот гараараа дараа таашиж болж байна тийм. Гараар юу таалт сайтай бол юу нэ оноо алдахгүй болох боломж бас байгаа. Хилж байгаа хөлийг гараараа дараа таашиж байгаа хамгаалчтай. Ана таваар ярьцгаатай 63 кг-ын жигээр авраг алтан медаль авсан та. Ихсийн очроод орхны амар сайхнаар тулгч байна. За Улаан булгийн тамирч маань наалдаа толгойд оновчтой өшгөлж өөртөө 3 оноо авч 5-5 ярьцгаатаар оноог тэнцүүлж байна. За энэ хоёр тоглолт маань юу нэг өсөлтөөнтэй болж байна. Хоёр дахь үе дуусахад
20 секунд үлдсэн байна. Онооны харьцаа 6-5. Хоёрдугаар хэд дуусахад онооны хайрцаа 6-5-аар дуслаа. Улаан Булгаасаар тоглосон эхлэл клубын тамирчин Очор Бат маань хөшөөлж байна. За тоглолтын шийдвэрлэх 3-р үе эхэлж байна. За оны харьцаа 7-5 болчихъя. За Улаан Бүлгийн тамирчин маань мөн цэжний хамгаалалт амжилттай шүлж нэг оноо өөртөө авчихъя. Бүлгийн тамирчин маань толгой дамжуулан 3 оноо өөртөө авчихъя. Оны харьцаа 8-8. Тоглолт дуусахад одоо 8 секунд өлтчихъя. Шүүгчин командны дараа нэг үшгэлж нэг оноо авсны шүүгч хасчээ. 8-8. Оны хайцаа 8-8 хүйрээ. 2 секунд. За 3-р үе дууслаа. 2-р үеийн маань оноо тэтгсэн улмаас дүрдүү гарна. Энэ үед маань хэн төрүүлж оноо авсан аврагын алтан медалийг хүртнэ. За үнэн тамирчин толгойд амжилт өгсөн шилтэг харуулж байна. За шийдвэрлэх 4-р үе. Аа, Улаан Бүлгийн тамирчин өмчтөө шүлж нэг оноо авч байна. Анхныхоо шүлтөөр л нэг оноо авч байна да. За ингэснээр аврагын алтан медалийг Улаанбаатар хотын эхлэл клубын тамирчин Очор Бат өгч 2-р ойрон Охаймгийн тамирчин Амар Сайхан маань медалийн боллоо явлаа. За бүгд нэр солонгос улсын элчин сайдын нэрмж 4-р удаагийн олимпийн таэквондогийн цомын тэмцээний 36 кг жигээр шагнал гардуулах ёстой ажиллагаа. За энэ тэмцээнд 500-аар өсвөрийн тамирчид оролцсоноос 36 кг жигээр октоос өвөр хангаан инхцул Марнатагийн дүлгэнээр хүрэл медаль урдсан. За мөнгөн медалийг сонгон найрхан дүүргийн Пагам Долгор, аврагын алтан медалийг өвөр хангаан Ичин Орлоо урдсанаар энэ жингийн алтан хүрэл медаль эзэд тодорсон байна. За энэ жингийн шагналыг Уднам солонгос улсын элчин сайд хуусан гард болоо гэж байна. За 42 кг жигний аврагын алтан гүрэл медаль урсан дэмжлэгч шагналыг гард боллоо. 42 кг жигт гүрэл медалийг 100 араагийн их цэсрэлт орлогын байнг мөнгөн медалийг Олимпик клубын итгэл бүрэн алтан медалийг сүгэн найр хөдөлгөөний Ичин Орлоодоор урсан 42 кг жигний аврагын алтан гүрэл медалийг тодорсон байна. За бүгдэн солонгос улсын элчин сайдын нэрмж 4-р удаагийн тэмцээний 44 кг жингийн шагнал гардуулах ажлаа үзэгч таавах харж байна. За энэ жинд аврагын алтан медалийг Харцаг клубын Намын Эрдэнэ, мөнгөн медалийг Ирээдүйн Монголын Болор цэцэг хүрэл медалийг Дорндын Минжинсор эхлийн Хонгор Зулнаар хүртлээ. За шагналыг Төвний Таэквондо клубын дэд ерөнхийлөгч Багш Ким гардуулж өглөө. За бүгдэн солонгос улсын элчин сайдын нэрмж 4-р удаагийн Олимпийн таэквондогийн цомын аврал шалгаруулах тэмцээний 47 кг жинд аврагын алтан медалийг орхны номер 1, мөнгөн медалийг нэгэн бүлийн наран цэцэрлэгт, хүрэл медалийг дормын хулан, хүрэл медалийг нэгэн бүлийн наран цэцэрлэгтээр хүртсээр энэ удаагийн тэмцээн өндөрлж байна. Энэ удаагийн тэмцээний 50 кг жигийн шагналыг
ард тулгын ажиллагаа эхэлж байна. 50 кг-ын жинд аврагын алтан медалийг Орхон аймгийн Сүрэн, за мөнгөн медалийг Дорнодын Ган Болор, за хүрэл медалийг Сонгон Найрхан дүүргийн Батцаг, алдар спорт орны тамирчид 50 чимээ нар үрчсэн байна. За шагналыг Кристиан Нобель сангийн дэргүүн Том Митлер ард тулгын өгч байна. За тэмцээний 53 кг-ын жинд хүрэл медалийг Говалтаа Мэд Жаргал, Дорнодын Халиуна, мөнгөн медалийг зэвсэг түвшний алдар спорт орны тамирчид Цэцэг Дар, аврагын алтан медалийг мөн зэвсэг түвшний алдар спорт орны тамирчид Инх Чинар үрчсэнээр энэ жингийн аврагын алтан гүрэл медалийн эзэнт тодорсон байна. За энэ жингийн шагналыг Монголын академийн тэквондогийн холбооны шүүгчдийн зөвлөлийн дарга олон улсын хэмжээний мастер Нотгон Баатар гардуул өгч байна. За 57 кг-ын жингийн шагналыг гардуулах ёслын ажиллагаа хүрэл медалийг Орхны алтан туяа, хүрэл медалийг Сонгон Найрхан дүүргийн Эрдэнэ Чимэг, мөнгөн медалийг Сонгон Найрхан дүүргийн Мөнх Цул, аврагын алтан медалийг Алдар спорт орны Намунаар үрчсээр энэ жингийн аврагын алтан мөн гүрэл медаль үрчсэн тамирчид шагналаа гардаа авч байна. За шагналыг Ширээ Зуузаа компани захирал Харц клубын тэргүүлэгч Болбаатар гардуул өгч байна. За 4-р удаагийн тэмцээний 45 кг-ын жингийн шагнал гардуулах ёслын ажиллагаа үргэлжлэе өгч байна. 45 кг-ын жинд хүрэл медалийг Орхны Баяндорж, Дорнодын Батэрдэн, мөнгөн медалийг Алдар спорт орны Дүүрэн Жаргал, аврагын алтан медалийг Алдар спорт орны Их Баяр нар үрчсэн байна. За 45 кг-ын жингийн шагналыг Тэквондогийн спортын анхны дасгалжуулагчтай нэг Цагаан Орд компани захирал Төгш Баяр гардуул өгч байна. За 48 кг-ын жинд 4-р удаагийн тэмцээний хүрэл медалийг Алдарын Батмун, Дорнодын Мөнх Эрдэнэ нар урдсан бол мөнгөн медалийг Марнатагийн Ган Тулаг, аврагын алтан медалийг Харцгийн Баттулаг урдсан байна. Шагналыг Монголын тэквондогийн холбооны дэд ерөнхийлөгч Түмэн Жаргал гардуул өгч байна. 51 кг-ын жинд 4-р удаагийн тэмцээний хүрэл медалийг Арслангийн Тэргэл, Харцгийн Мямбат Төвшин, за мөнгөн медалийг Эхлэл Клубын Шинхүү, аврагын алтан медалийг Алдар спорт орны тамирчин Бүрэн Сайхан урдсан байна. Сайн жингийн шагналыг Тулаг клубын захирал дасгалжуулагч багш Баттулаг гардуул өгч байна. Тэмцээний 55 кг-ын жинд шагнал авсан тамирчид шагналаа гардаа авч байна. За хүрэл медалийг Харцгийн Сүхбат, Улаанбаатарын Төмөр Уйг, за мөнгөн медалийг Кёнхий клубын Мөнх Тамир, аврагын алтан медалийг Нэгэн Бүлт клубын Мөнх Болт хүртсэн байна. Ингээд Монголын тэквондогийн холбооны дэд ерөнхийлөгч Гева Сангу шагналыг гардуул өгч байна. За тэмцээний 59 кг-ын жинд хүрэл медалийг 100 араас үрлцээ ирсэн Эрдэнэ Од, Эхлэл Клубын Боёнхоо, мөнгөн медалийг Сонгон Найрхан дүүргийн Бүхуйн, аврагын алтан медалийг Алдар спорт орны тамирчин Буян Шага үрцсэн байна. За бүгд найрамд солонгос улсын элчин сайдын нэрэмжит 4-р удаагийн олимпийн тэквондогийн тэмцээний 63 кг-ын жингийн шагнал гардуулах ёслын ажиллагаа болж байна. 63 кг-ын жинд энэ удаагийн тэмцээний хүрэл медалийг Харцгийн Амгалан Баяр, Кинтийн Балжин юмнар үрцсэн бол мөнгөн медалийг Орхон аймгийн Амар Сайхан, аврагын алтан медалийг Эхлэл Клубын Очрот хүртлээ. Ингээд үзэгч та бүхэндээ Монголын үндэсний олон нийтийн төлөөс Монголын мэдээс спорт таны амралт нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаарыг хүргэж байна. Бүгд найрамд солонгос улсын элчин сайдын нэрэмжит 4-р удаагийн олимпийн тэквондогийн тэмцээнээс үлдсэн цовруул нэвтрүүлгийн маань дараагийн тэмцээний уралдааны жигшээ тоглолтуудыг үзэгч та бүхэн дараагийн спорт таны амралт нэвтрүүлгээр бүлээн авч үзэсгэгээрэй. Ингээд спорт таны амралт нэвтрүүлгээ тодлууллаа. Та бүхэн амралтын өдрүүдэд спортоор хичээлэн хай тухтай сайхан өнгөрүүлээрэй.